Харин дараагийнх нь юу вэ гэвэл N3-ын ないわけにはいかない. Тийм юм байхгүй гэсэн юм бол тий. Тэгэхгүй байж болохгүй. Заавал тэгэх хэрэгтэй гэсэн утгаар орж ирнэ гэсэн. Яагаад гэвэл ер нь юм энд ингээ minus буюу одоо хасах юм бас ない гэж байгаа. Тэгээ энэ чинь дахиад ない гэдээ ороод ирж байгаа. Энэ хасах хасах тийм нэмэх гэж ойлгочих болно. Хасах хасах нэмэх гэж ойлгочих болно. Ямар ч дүрм дээр тий, Япон, Монгол хэлэн дээр ч адилхан. Тэгэхгүй бол болохгүй гэхээр тэгээ тэгэл хэрэгтэй болно гэсэн үг шүү дээ, тийм ээ. Тэгэхээр ない гэд 2 80 жаар ингээд ороод ирэхээрээ ерөнхийдөө бол одоо тэгэхгүй байж болохгүй. Заавал тэгэх хэрэгтэй гэсэн үг ерөнхийдөө бол тийм. За, ёс суртахуун, нөхцөл байдал, нийгмийн шаардлага, дотоод ухамсар зэргээс шалтгаалаад ямар нэгэн зүйлийг заавал хийх хэрэгтэй. Тэгэхгүй бол болохгүй гэж ерөнхийдөө орж ирж байгаа гэсэн. Хэвтэл 例文 харах юм илүү ойлгомжтой болно. За, зөвхөн Японы юу гэж тайлбарсныг нь харъя л да, тийм ээ. 何か理由があってしなければならない буюу ямар нэг одоо учир шалтгаан болоод тэгэхгүй бол болохгүй. なければならないгэдэг тэ юу нэхэд адилхан болж ирж байна гэсэн үг байхгүй юу? За, тэгсэн чинь 接続 нь юу юм бэ гэвэл мэдээж энэ чинь ない гэж орж ирж байгаа юм чинь одоо 動詞 гийн ない形 буюу ない хэлбэр, тийм ээ. Тэгээд わけにはいかない гэж орж ирнэ гэсэн үг. За, хэдүүлийн 2つのステップ гэд тэ хэдүүлийн энийг харъя. За, За 熱があるけど会議に発表がある гэхээр 熱があるけど гэхээр одоо халуунд байгаа боловч 会議に発表がある гэхээр хурал дээр одоо илтгэл тавих юм байна, тийм ээ. Илтгэл байгаа юм. 発表 гэж илтгэл шүү, за, илтгэл. だから行かなければならない буюу тийм болохоор явахгүй бол болохгүй гэдэг дээр энийг ашиглах нь байна шүү дээ, тийм ээ. За, хэдүүлээ харъя. Яг энэ хоёр өгүүлбэрийг яг энэ дүрмээр бичвэл яаж бичих юм бэ гэвэл 熱があるけど гэхээр одоо халуурч байгаа боловч 会議の発表があるので гэхээр хурлын илтгэл байгаа болохоор 行かないわけにはいかない буюу 行かないわけにはいかない гэхээр явахгүй бол болохгүй гэсэн утгаар очиж байгаа. Тэгэхээр заавал явна гэсэн ширж байгаа байхгүй. За, дараагийн нь харъя гэл, тийм ээ. Тэгвэл わけにはいかない бол ないわけにはいかない хоёр юугаар ялгаатай юм бэ гэдгийг харъя л да, тийм ээ. Юугаар ялгаатай юм бэ? За, эхлээд わけにはいかない гэдэг нь болохоор мэдээж те 動詞 гийн 辞書形 дээр わけにはいかない гэж орж ирж байгаа, тийм ээ. За, тэгээ 事情があって何々できない буюу ямар нэгэн те үйл явдал болоод тэгээд болох чадахгүй гэсэн орж ирж байгаа гэсэн жишээ. て明日テストなので寝るわけにはいかない гэхээр унтаж чадахгүй л гэдгийг хэлж байгаа байхгүй энэ дээр. А маргааш тест буюу шалгалтыг хэлж байгаа. Маргааш тест байгаа болохоор энэ тест гэдэг энэ шалгалт шүү дээ. Тэ нэр үг. Нэр үгийн ардаас ので гэдэг болохоор гэдэг дүрэм байгаа хта заавал ардаас な гэдэг шүү. За, なので寝るわけにはいかない гэхээр унтаж болохгүй гэж орж ирж байгаа. Аа, харин 動詞 гийн ない形, энэ өнөөдрийг үзэж байгаа бидний ない形 болон わけにはないわけにはいかない гэдэг нь болохоор ямар утгаар орж ирж байгаа юм бэ гэвэл 事情があってしなければならない буюу тэгэхгүй бол болохгүй. Нөгөөт нь болохоор чадахгүй тий. Унтаж чадахгүй. Унтаж болохгүй тий. А доотлог нь болохоор тэгэхгүй бол болохгүй. За, хэдүүлээ харъя, ерөнхийдөө бол адилхан 例 байгаа. Доотлогны 例 ийг харах юм бол 明日テストなので勉強しないわけにはいかない гэхээр маргааш шалгалттай болохоор одоо хичээл хийхгүй бол болохгүй. Хичээл заавал хийх хэрэгтэй гэж орж ирж байгаа гэсэн. Заавал хийх хэрэгтэй. Хийхгүй бол болохгүй. Хийхгүй байж болохгүй. А дээдлийнх нь болохоор нөгөө 辞書形でのわけにはいかない нь болохоор テストがあるのでテストなので寝るわけにはいかない гэхээр унтаж чадахгүй. Унтана гэж байхгүй. Энэсээс унтахгүй бол болохгүй биш шүү дээ, тийм ээ. Тэгэхээр энүүгээр ялгаатай гэсэн үг шүү, заа юу. За, хэдүүлээ өөр 例文 харъя. 友達の結婚式だから出席しないわけにはいかない гэхээр 友達の結婚式だからгэхээр найзын хурим одоо хурмын ёслол тийм ээ. 結婚式гэхээр хурмын ёслол болохоор 出席гэхээр одоо ямар нэг юмд оролцох гэсэн. 出席оролцох. Заавал очих тийм. 出席しないわけにはいかないгэхээр заавал очихгүй бол болохгүй. Заавал очих хэрэгтэй гэсэн. ない ない хоёулаа орчхоороо хасах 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 тэмцүү нэмэх гэж ойлгож болно гэсэн. Заавал тийх хэрэгтэй гэж орж иж байгаа. За дараагийнх нь ここまで手伝ってもらったらお礼を言わないわけにはいかない。 Тэгэхээр ここまで手伝ってもらったらгэхээр энэ хүртэл тэ энд хүртэл тусалсан хүн болохоор тусалсан болохоор お礼 гэдэг чинь талархал тийм ээ. お礼を言わないわけにはいかないгэхээр илэрхийлэхгүй байж болохгүй. Талархал хэлэхгүй байж болохгүй. Талархал талархаж байгаагаа тий. Эсвэл талархал илэрхийлэхгүй байж болохгүй гэсэн утгаар орж ирж байгаа гэсэн. За дараагийн нь шөө би чи ингээд гин гинт ингээд толгойноос үнэл гараад явчихдээ. 上司上司に誘われたら断らないわけにはいかない. Жиг гинэт ингээд толгойноос ингээд юу илээ гэдэг айгүй тийм амархан үг байсан ч гэсэн гараад ивчдэг байхгүй айгүй сайн уу. 上司 гэдэг чинь дарга тийм ээ. Зя дарга дарганд даргад одоо 誘われた гэхээр одоо уриулсан тийм ээ. Уриулсан, уригдсан, даргаар би уригдсан гэх юм уу? Тэгж уруу татагдсан гэх юм уу одоо одоо дарга нь тэгж тэхүү гэж асуусан юм байна штэ тий. Тэгээд 断ら断る За 断る шүү. За ингээ би чи ингээ заримдаа ингээ харж. За 断らない 断る гэдэг нь бол таталцах гэсэн. 断る гэдэг нь таталцах гэсэн үг. 断らない гэхээр татгалзаж болохгүй гэсэн үг тийм. Татгалзахгүй гэсэн үг. Тэгэхээр 断らないわけにはいかない гэхээр татгалзаж ч болохгүй шүү дээ. Тэ татгалзахгүй. Заавал тий орох ёстой гэсэн утгаар орж ирж байгаа гэсэн. За.